Би сая гарах хүн амтай их хотын иргэн. Олон нийтийн газар бие зүг авч явч соёлч боловсон байх нь өөрийгөө боллон бусдыг хөндлөн хэрэг юм. Цаг хугацаа гэдэг бол чухал зүйл. Залуус би цагаа өрч сурал бидэнд хэрэгтэй гэж боддог. Аз жаргал гэдгийг залуу нас гэж ойлгодог. Залуус бидний гол хэд хөрөнгө бол зорилго юм. Зорилготой хүрэх хүсэл тэмүүлэл маань бидний гоё ганган харагддаг. Их орныхоо төлөө хийж бэ. Миний хамгийн чухал зүйл бол чин сэтгэлээсээ шамдан суралцах. Боловсралтай иргэн их хөгжлийн бүтээгч. Монголын залуус дэлхийн залуустай оюун ухаанаар хөдөлнөлтөн алхаж байгаагаар би бахархаж байна. Бид бол 21-р зууны оюулаг залуус. Хүрээлэн боо орчноо цэв цэмцгэр байлгахыг хүн бүр хүсдэг. Үүнд миний оруулж байгаа хуур нэмэр бол хогоо хогийн самт хийх. Тавих татах нь муу зүйл гэдгийг мэдсээр өш хэрэгэлсээр л байдаг. Энэ явдлыг зогсоох хэрэгтэй. Чи татахгүй бол дүүнер маань тавихыг харахчгүй шүү дээ. Харигтан согтурах, мансурах гэдэг нь мэдээд сайн зүйл биш. Сайн зүйл биш. Би татгалзаж байна. Ноон гэрэл цагаан шумаар зорчих нь аюулгүй. Замын хөдөлгөөний дүрмийг биелүүлж хөдөлгөөнд оролцох нь их хотын залуус бидний бас нэгэн соёл. Ном бол ертөнцийг харах цонх. Тэрхүү цонхоор би гайхамшиг болгоныг олж харддагтаа баяртай байдаг. Итгэл гэдэг үг өөрөө асар том утга агуулгатай үг. Итгэлийг бид шударгасаар олж авдаг. Залуус бид өөртөө итгэлтэйгээр шударга иргэн болон төлөвшвөл гоё. Хидээр хүмүүсийн бүгдийнх нь ойлгож чаддаг цорын ганц хэл бол хөгжим юм. Дуу хөгжимгүйгээр залуу насыг төсөөлөх аргагүй. Монгол уран бүтээлчийн хөгжим дэлхийн цорьтыг утгагүй харна гэдэгт би итгэж байна. Ямар нэгэн спортыг дэмжиж, зүг хичээлх нь өөртөө оруулж байгаа хөрөнгө оруулалт юм. Эрүүл мэндийнхээ төлөө бас чөлөөт цагаа зөв боловсруулах өнгөрөх төлөө спортоор хичээлцгээе. Хүмүүс их тайван, амар амгалан байхын төлөө амьдардаг. Харин залуус бие бинэ хайрлаж хүндэтгдэг байгаасаа гэж би хүсдэг. Хийж бүтээл хүслийн үслээр дүүрэн байдаг залуус бид нэр бие бинэ. Шашин шүтлэг арьс өнг, мимийн гарал үслээр ялгуулсан гадуурхахгүй байх нь зөвөө. Байгаль эгтлийг хайрлах залуусын тоо өдөр бүр нэмэгдэж байгааг мэдрэх сайхан байдаг. Залуус бид байгаль хэмээх ганцхан ээжтэй нэг гэрийн хүүхдүүд. Гайхамшигт өв соёл ёс заншлаа дэлхийд аяар гайхуулахын тулд цаг ямаг суралцж байна. Бид агуу дүүхтэй ард түмэн. Би өвөгдөө цэх үлдээс өргөн удам газар нутгаараа бахархдаг. Энэ устай эзэн болж байгаагаа асар их хөв тавлан ад жаргал хэмээн боддог.